За сайн бацхан уу? Та бүхэндээ өдөр мэндийг хүргэе. За ингээд өнөөдөр та бүхэндээ ярилцсэд юм аа. Аура буюу гэрлэн бүхэл гэж яригддаг зүйлний тухай ярилцахаар шийдэж байна. За тэгэхээр аура гэдэг маань яг юу юм бэ? За тэгэхээр аура хүн болгоо юм зэрэг тайлбарладаг. Гадна миний эргэн тойронд байгаа би яамаа, гэрлэн бүхэл байгаамаа гэл. За тэгтэл яг үндсэндээ тэр маань юу вэ гэхээр яг энерги юм аа. Аура гэдэг бол энерги юм аа. За тэгэхээр энерги гэдэг яг юу юм бэ? За тэгэхээр энерги гэдэг маань одоо биеийн ажил хийх чадварыг илэрхийлдэг физик хэмжээ түүнийг хэлдэг юм аа гэж байгаа юм. Тэгэхээр энэ бол асар шинжлэх ухааны зүйл байгааз аура гэдэг маань болохоор. За тэгэхээр энерги маань маш олон төрлүүд байдаг. За механик энерги байна. Одоо хөдснөөс гүйснээс бий болж байгаа энерги байна тийм ээ. За дулааны энерги байна. Дулаахан байгаад хар энерги хадгалагдаад улаан дулаацуулаад гэж. За тэгээд цахилгааны энерги байна. Бидний хэрглэж байгаа тоог дулаан. За тэгээд дотоод энерги байна. Бидний дотор оршиж байгаа тийм ээ. Махан биеийн дотор оршиж байгаа. Одоо аль нэг бүтээх гэсэн дотоод энерги байна мэн тийм ээ. За тэгэхээр гэрлийн энерги байна. Наднаас бий болж байгаа энэ маань нөлөө дулааных ч гэж хэрэгддэг байгаа. За тэгэхээр салхи байна тий. Салхи маань өөрөө хувиргаж энерги болгож болж байна. Цүмийн энерги байна. Маш их хүчтэй гахалтай энерги гаргаж ирдэг бас нэг зүйл байна. За тэгэхээр энерги маань өөрөө хувирдаг, хадгалагддаг юм аа. За тэгэхээр энерги хадгалагддаг тухай энэ бичсэн байна тий. 3 4 дэх цэгтэр тий. За тэгэхээр энерги маань болохоор энергийн хуйлан да. Физикийнхаа хуйлан захирагдах зүйл ахна. За энерги нь устдаж үгүй болохгүй. Шинээр бий болохгүй, нэгээс нөгөөд одоо дамжиж шилждэг, мөн төлөвөө өөрчилдөг зүйл ахна. За тэгэхээр хувирдаг гэдэг маань одоо юу гэсэн үг вэ те? Бид нэр хоол идлээ, тэр маань одоо хурдан гүөхч ямар нэгэн одоо юм дээр энерги бий болгож юм, унтж амарлаа, маргааш нь бүтэн 8 цаг, 9 цаг, 10 цаг ажиллах эрч хүчийг хүртэл олгодог ахна. За тэгэхээр энергийг бид нэр амьдралд янз бүрээр хэрэгэлдэг ахна те. Харилцаанда хэрэгэлдэг бидний амнаас гарч байгаа үг маань хүртэл энерги байдаг ахна. За тэгэхээр энэ энергийг илүү нарийн одоо хүний бие дээр судалсан судалгааны тухай илүү ярилцах гэдэг амаа та бүхэндээ. За тэгэхээр хүний бие дээр энерги маань 7 хүртэнд хуваагдаад ингээ ороод ирдэг гэж ярьдаг байна. Ерөнхи үндсэн одоо нийтлэг гэдэг хамгийн хүн хэрэгэлдэг учраас энэ 7 хүртний онлыг л авч үзэж байна одоо би. За тэгэхээр хүний биед 7 хүрд байдаг. Эхнийх нь өндэс хүрд, хоёрдугаар нь хувлаан хүрд, гуравдугаар хүрд нь наран сүлжээ хүрд, дөрөвдүгээр хүрд нь зүрхэн хүрд, тавдугаар хүрд нь хоолон хүрд, зургаар хүрд нь мэлмийн хүрд, долдугаар хүрд нь титэн хүрд гэж байна. За тэгэхээр энэ тухайн 7 хүрд маань хаана оршд юм бэ гэдгийг ерөнхийн энэ 7 хүрдний зургийн дээр тавдах юм аа ингээ харчаарай. За ингээ тамгийн эхний хүрд болох өндэс хүрд. Өндэс хүрдний маань байрлал хаана нэ тэ? Олон онцгой дээр ахын тийм ээ. Олон өнгөөр илэрхийлдэг. Дөрвөн дэлбэтэй бадамлын хуваац цэцэг дэлбэтэй. Лам таринтай. Би өөрийн үнцээ дэмжиж байна. Би өөрийнхөө бат их байдлыг хангаж байна гэсэн отоолохтай. За тэгээд яг энэ байрлалд ийм байрлал бол үнцэндээ үнцүрдийг сайн дэмжсэн байдаг. Гэ ерөнхий. Өглөө мэдээж маш олон байрлал байдаг аа шүү. Үнцэрнэт салаадад. За тэгэхээр үнцэрт маань хүний ноён нуруу өөрийн үнцэн бод мэй мэдээлэл цаашлаад наслалт тий маш олон бараг үндэстэй холбоотой өөрийн тань наслалттай маш нарийн зүйлийг зааж өгсөн байдгаар онцлог байгаа. За усны үрдний тухай та усны үрд буюу хувлаан үрд гэж яригддаг үрд маань албар шар өнгөтэй, 6 дэлбэтэй, бадамлын хоццогтэй, бам гэсэн таринтай, байрлал маань ууц орчинд буюу өндөвчний харалтаа, савны харалтаа өршдөг гэж яригддаг. За тэгээд утгам болохоор би амтлагийг мэдэрч юм гэж тийм сонирхолтой утгаалогтой байгааз. За тэгэхээр энэ маань юу гэсэн үг вэ гэхээр маш их одоо нэг мэдээлэл цаашлаа таны жилийн мэдээлэлд гэх мэтчлэн хадгалагдчихдаг эмэгтэйчүүдийн сав сулгуур арын байх хэвээр аливаа нэг харилцаа цэвэрхэн байх хэвээр саахлахтай байдаг байна. За тэгэхээр усны үрдний тасгалуудыг энэ бас өгсөн байна. Хувилгаа үрдэн дээр нэг анхаарах зүйл гэвэл одоо хань ижлийн мэдээллүүд маш их энэ дээр агуулагдчихэдэг. За уудсны хөвд маань маш сайн байгаа тохиолдолд маш зөв хантай суух, хань ижил бүл сайтай байх те удмын мэдээллүүд ариун байна гэсэн агуулгыг авалж идэг бол эсэргээрээ хэрэв алдагдaltaй байх юм бол удмын мэдээлэл жоохон бохирдсан байна. Хань ижлийн сонголт жоохон буруудаад байна гэх мэтчлэн мэдээллүүд орж ирдэг байх нэ.
За тэгэхээр наран сүлжээ үрд маань хүний хөвлийн орчинд оршиж идэг ахна. За мэдээж өнгөн шар, за арам дэлбэтэй бадамлын хай цэцгээр одоо илэрхийлэгддэг тэмдэгтэй тарина рам гэсэн таримтай байдаг ахна. Байрлал нь хөөснөөс дээш 2-3 уруу орчим байрладаг. Би үн цэнтэй байна гэсэн утаавыг агуулдаг ахна. За энэ нь болохоор буян хишээг өөр маш олон зүйлийг одоо агуулж идэг. Хевлийг эдс дотор тий. Одоо 5 цал маань энд орчиж байгаа шүү дээ. За тэгэхээр энэ хурд маш сайн дулаан, эрүүл байх хэвээр хурд ахна. Тэгэхээр бид нэр одоо монголчууд гэхэд хар даван, шар тас ороод одоо нараа хөхтэн гэцээ дөрвөлхөн улмаас тайруулж одоо та дамндаг шүү дээ тийм энэ маань өөрөө бас цаавар асрах утга авлагатай байх нэ. Бүрд маань ногоонг 12 дэдтэй тийм бадамгийн хай цэцэг ям таринтай байрлал маань хоёр хөхний хооронд буюу цээжний төвд байрладаг. За тэгээд халдашгүй дархан байдалд туртай гэсэн утга авлагатай байх нэ. Тэгэхээр хин нэгний хүлэн зөвшөөрнө хин нэгний хайрлна гэдэг маань өөрөө гайхалтай зүйл шүү дээ. Тэгэхээр хин нэгний илүүх намайг хайрлахгүй байх хийсэн ортад та илүү сэтгэлээ өгөх илүү хүндлэх тэр хүний байгаар нь хүлэн зөвшөөрнө гэдэг маань зөрхөн үрдний хамгийн том ангаах юм болдог байх нэ. За зөрхөн үрд маань нэлттэй байгаа тохиолдолд одоо хин нэгний тайлуулах, өөрөө хин нэгний хайрлах хэрэгтэй болж эхэлнэ. За энэ зөрхөн үрд зүв ажиллаж байгаа тохиолдолд маш олон одоо юу гэдэг ганц бие хүмүүс байвал олон хүмүүс өөрийнхөө тоор эргэлтэн. За хувилгаан хүрд буюу уйдсны хүрд маань жоохон асуудалтай байх юм бол гчнийн олон хүмүүс дундаас бурууны сонгоод авдаг нэр жоохон тодорхойлтой талаж ялгдчихэж байдаг. Тэгэхээр хүртний балансыг тэнцвэржүүлнэ гэдэг маань өөр асарх утаа авлагатай асарч чухал зүйл ахна. За ингээд хол өнгөтэй хол өнгөт маань цэнхэр өнгөтэй, цайвар цэнхэр өнгөтэй. За тэгээд 16 дэлбэтэй бадамгийн хай цэцэг, тарин маань хам, байрлал маань хоолой дээр оршдог ахна. За би чөлөөтэй ярьж байна, өөрөө өөртөө ихтэй байна гэсэн утаа авлагыг илэрхийлдэг байх нь. За тэгэхээр өөрийн ажлын карьер, өөрөө өөртөө итгэх байдал, хин нэгэн таныг ажил дээр үнэлэх, үнэлэмж гэх мэтчлэн маш олон зүйлийг одоо дааж авсан үр дах нэ. Тэгэхээр хүн юунаас эхлэх вэ гэхээр өөрөө өөртөө маш ихтгэлтэй байх хэрэгтэй. Байнгын суралц хүсэл хэрмэлцтэй байх хэрэгтэй байх нэ. За 3 дахь мэлмийн буюу мэлмийн хүртэн. За тэгэхээр энэ өнгө маань эндиго өнгөтэй, хоёр дэлбэтэй бадамлын хай цэцгээр илэрхийлэгдэн, тарин маань ам тарин ах нэ. Байрлал маань цохон дунд буюу одоо духмын дунд байрлж идэг ахна. За би энэ байдлыг хардаг, мэдэрдэг, ойлгодог гэсэн утга агуулгатай байдаг ахна. За тэгэхээр мэлмийн үрд маань өөрийн зүүн савин, өөрийн шийдвэр гаргалт дээр илүүх одоо тулгуурласан байдаг. Тэгэхээр маш сайн өөрөө амарч яах хэрэгтэй байх юм. Хараагаа хүртэл маш сайн хайрлаж яах хэрэгтэй шүү. Утснаач хаа бас ортолгоод ажиллахгүй шүү гэж анхааруулмаар байна. За титэн хөрд гэж юм тийм ээ. За титэн хөрд маань л хтаа зэрэг чирнийл ягаан өнгөтэй, мянган дэлбэтэй бадам лянхай цэцэг гэж яригддаг. Билэнхтэй манай монголчууд тийм эрэгтэй эмэгтэй үрээс маш оюунлаг байдаг. Дэд космос, дэд тэнгэрээс ертөнциос маш их хэмжээний энерги авдаг тийм сатаа онцгой болсон билээ. За тэгээд тарин дээр болохоор ом гэсэн дэр нэдэг ахна тийм. За тэгээд байрлал маань залай дээр байдаг байх нэ. За тэгэхээр би мэдхийг хүсэж байна гэсэн утаа агуулга илэрхийлдэг байх нь цусаа зайгүй суралцах аюунлаг байдал тийм маш их нөлөөлдөг байх нэ. За тэгэхээр одоо хийн судлаатын талаар ярих гэж байна. За одоо бидний хувьд бол ингээд өөрсдөө ингээд симметричны махад бидний баруун тал маань эренэрэг, зүүн тал маань эмхтэй энерг болж эхэлдэг. За тэгэхээр баруун талын энерг маань пингала, зүүн талын энерг маань эда гэсэн юм судалтай байдаг ахны. За тэгэхээр энэ хоёр судлаад маань үндсэндээ маш их хэрэгтэй хоорондоо огтлцож байгаа. Энэ огтлцож байгаа цэг болгоом маань ер нь хурд үсгэдэг гэж ярьдаг. За тэгээ хурдыг холбож байгаа төв судал маань сүшүүн гэсэн юм төв судал орж ирдэг ахны. За тэгэхээр энэ судлаад маань маш сайн балансаар барьж байвал бидний хурдуудын одоо нэг байрлал маань ишээ тийшээ хөдөлж одоо тэнцвэр налдагдахгүй байна гэсэн байх юм тийм ээ. За тэгэхээр наран энерги буюу эрэгтэй энерги гэж яригддаг. Зүүн талын одоо саран энерги буюу энэ маань зөөлөн энерги гэж ярьдаг. Эрэгтэй энерги маань маш их одоо хүсэл тэмүүлэлтэй, хүчтэй байдаг бол эмэгтэй энерги маань арай зөөлөн, жоохон хүтэндөө гэсэн үрчлэнгээс маш их хайраар баян байдаг энерги бах нэ. Тэгэхээр энэ хоёрын энергиг одоо та бүхэн маань дараа дараагийн сургалтууд дээр би за дараа дараагийн имжлэгүүд дээр бас оруулах болно. За тэгэхээр бид нэр эрэгтэй эмэгтэй энерги буюу ин ян энерги болох нар сар энергийг тэнцвэржүүлж явах хэрэгтэй ахна. За тэгэхээр хин нэгтэй харилцаа холбоо үүсгэж бидний энерги маань хоорондоо солигддог байх нь тийм ээ.
Наацхан ота эрг энерги маань мэдээж эрг энергиэр солигдно. Сөрөг энерги маань сөрөг энергиэр солигддог байх нэ. За миний хувьд бол ментор мотиватор хийдэг учраас илүү гэр бүлийн тал, эмгтээчүүдийн хөгжлийн талд илүү чиглэлэл хийдэг байгаа. Тийм болохоор бас энэ гэр бүлийн талаар илүү хөгжлөх хийх байх гэж өөрөө бодож байгаа. За тэгэхээр бид нар энергийн тодорхой хэмжээгээр мөн алддаг, түүнийг нөх боломжтой байдаг байх нэ. За тэгэхээр алдах маш олон учир шалтгаанууд байдаг. Эсвэл наар унах, буруу цохон байгуулалт, амны өнгө хүртэл одоо хоолой өөрчлөлт өөрчлөгдөх цаашлаад нэг амнаас дандаа сөрөг үг гарах орчин нийгмийн нөлөөнүүд ямар нэгэн сөрөлдөөн үсэн ядалт те маш их ядарснаас болж бас энерги маш их алдагддаг тухгүй байдал те орчин нийгэм одоо эргэн тойронд байгаа хүмүүс тухгүйдлах те санхүүгийн энэ асуудал их мэдчилэн ордог байх нь за мэдээч нөхөх маш олон аргууд байдаг аа бясалгал байна йог дулаан байх за хөдөлгөөн хөгж юм ерөөл өөр тийм ээ урмаар бас мөрөөдлөөр мөрөөдөлд өвөрлөх зоригтой байдлаар санхүүгийн одоо харатус байдал хин нэгнээс хамааралгүй өөрчлөлттэй байх ямар нэгэн урлаг уран сайхнаас энергиг авдаг мөн хобби нуусаа тийм ээ үгсэл тэмүүлэл гэр бүл өрхтөдөөсөө авдаг байх нэ. Тэгэхээр маш олон төрлийн нөхөх аргууд байдаг. За энэ олон төрлийн нөхөх аргуудаас та бүхэндээ илүү нарийн одоо мэдээлэл өгөөд та бүхэнтэйг одоо илүү гоё одоо зөвлөлийн дараа бичлэг хийж оруулах болно гэдгээ одоо та бүхэндээ амлаж байна. А миний хувьд бол ментор мотиватор гэдэг байгаа. Эмэгтэйчүүдийн сайн сайхны төлөө, эмэгтэйчүүдийн сэтгэл зүйн сайн сайхны төлөө өгөх одоо ажиллагааг эрмэлздэг эмэгтэй байгаа. За ингээд анхаарал тавьсан юм бол танд баярлалаа. Ментор мотиватор жагаалаа.